1970 он. Энэ бол neuroscience буюу тархи мэдрэлийн шинжлэх ухаанд гайхалтай туршилт явагдсан он. Тэгэхээр энэ туршилт нь ямар туршилт байсан бэ гэхээр хоёр бүлэг муурны зулцгнуудыг эхний бүлэгт нь зөвхөн босоо шугам харуулж өсгсөн. Дараагийн бүлэг муурнуудад болохоор зөвхөн хэвтэй шугам харуулж өсгсөн. Муурны зулцгуудыг тодорхой насанд хүрсэн үед нь энгийн орчинд тавихад эхний бүлэг буюу зөвхөн босоо зураас харж өссөн муурнууд маань хэвтэй зураасан объект буюу ширээний тавцан, сандлын тавцан огт танихгүй түүн дээр өсөрч гарч чадахгүй харин зөвхөн хэвтэй зураас харж өссөн бүлгийн муурнууд нь огт босоо саваа ширээний босоо хөлийг танихгүй очиж мөргөөд байсан гэдэг. Тэгэхээр энэхүү туршилт нь яагаад их сонирхолтой юм бэ гэхээр бид хоёр нүдэрээ бодит байдлыг яг байгаар нь хардаг гэж итгэдэг боловч бид өөрсдийнхөө тархины тайлбарыг харж байдаг гэдэг шинэ үнцгийг хүн төрөлхтөнд авчирсан гайхалтай туршилт байдаг. Тэгэхээр энэхүү туршилт нь муурнуудын тухай бус яг үнэндээ бидний тухай буюу бидний тархи хэрхэн програмчлагдсанаас хамаарат яг урдаа байгаа боломжоо огт харж таньж чаддаггүй байх магадлалтай.